Өвгийн хуулийг шинжилж цаазын ялын заалтыг хассан юм а. Харин 2017 онд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батуулга сэргээхээр ажлын хэсэг байгуулад салбарын яамд бичиг хургуулсан байна. За ерөнхийлөгч асан элбэг дөржийн цаазын ялыг халах санаачлаг анхных нь байгаагүй. Энэ ялыг 1921 он болоод 1953 онд тус тус хүчингүй болгож байсан юм. 2015 онд хийгдсэн эрүүгийн хуулийн өөрчлөлтөөр цаазын ял оноодох 7 заалтыг хүчингүй болгосон. Ингэснээр манай улс цаазын ялгууд 170 орны тоонд багтсан. Монгол улсын хувьд 1965-аас 2005 оны хооронд нийтдээ 806 хүнд цаазаар авах ял оногдуулсан байна. За харин энэ удаад төрийн тэргүүн сүүлийн үед гарч буй онц ноцтой гэмтрийг хазаарлахын тулд цаазын ялыг сэргээх нь зүйтэй гэж үзсэн байх нь. Гэхдээ цаазын ялыг сэргээснээр гэмтрийн гаралт буурдаггүй гэдгийг хуульч судлаачид хэлдэг юм а. Цаазаар авах ялыг сэргээх ажлын хэсэг байгуулсан ийм санаачлал гаргаж байгаа нь бол одоо маш туйлын харамсалтай юм зүйл болж байна л да. Ягаад гэвэл Монгол жишээлбэл социализмын үед цаазаар авах ял бол байсан. Тэр үед бүр 6 настай хүүхдийг хүчинцэн ийм ингээ 6 сартай хүүхдийг хүчинцэн гэсэн бүр аимшигтай хэрэгүүд гарч исэн байхгүй юу. Өөрөөр цаазаар авах ял байсан ч гэсэн энэ хэрэгүүд гардаг. Бууралт нь нөлөөлдөг гэдгийг бол судлаачд тогтоос маш олон судалгаа байдаг. Гэмт хэрэгүүр яагаан гарч ийнэ гэхээр ядуурл ажилгүйд за эсвэл тэр хүний өссөн орчин те эсвэл одоо маш олон янзын юм хүчин зүйл нөлөөлж гэмт хэрэг бол үлддэгдэг. Эндтэй тэмцэх зүйл нь бол яг энүүгээр биш өөр арга замууд байх хэрэгтэй. Үүнхээр одоо дэлхийн нийтээрээ цаазын ялыг халах энэ асуудал бол хүчтэй яригдж байгаа. Маш олон оронд цаазын ялыг одоо халсан судалгаа байгаа тийм ээ. Тэрнтэй бол бид санал нэг байна. Монгол орны хувьд одоо яг нөхцөл байдал нь энэ цаазын ялыг халах тийм одоо цаг үе нь болсноо гэдэг дээр бол би тодорхой байр суурь илэрхийлж ийсэн. Үүнхээр өөртөө ч нь бол санал нэг байгаа л да. Цаазын ял гэдэг бол ялангуяа одоо алдаа гарах юм бол тэр гаргасан шийдвэрийг засах ямар ч боломжгүй байдаг тийм ээ. Хэдийнэ нөгөө хүн одоо цаазлагдаж амнаас нь бол дахиж одоо эргэж ирэхгүй шүү дээ. Тэгээ тийм учраас бол энэ дээр туйлын одоо гаралтай улс орнууд бол хандадаг юм юм байл. Практикт цаазын ялыг сэргээснээр гэмт хэрэг буурдаггүй. За тиймээс гэмт хэргийн гаралтыг бууруулахын тулд энэ ялыг сэргээн гэдэг нь ач холбогдлын хувь дутмаг гэж дүгнсэн. Мөн онц ноцтой гэмт хэрэг үйлдсэн этгээдэд оногдуулахыг ялыг чангатгах гэж тодорхойлох нь хоёр талтай асуудал. За цаазаар авсны оронд насан туршид нь хүнд ял эдлүүлэн амьдын там байлгах нь хатуу шийдэхэд боломж гэж тайлбарлаж байна. За түүнчлэн нь нэг ноцтой алдаа цаазаар ял гүйцэтгэхэд гардаг энэ бол хилмигдүүлэлт. За гэм зэмгүй иргэнээ цаазаар авсан алдаа гаргадаг бид ч ардчилсан хувьсгалаас хойш цаазын ял гүйцэтгэхдээ ийм алдааг гаргаж байна. Элбэгдэрж ерөнхийлөгчийг энэ тухайн асуудлыг оруулж ирээд ярьж яхад бол бас одоо тийм жишг алдаа гарч ирсэн тухай жишг бол бас яригдэж байсан. Тэр бол алдаа гарах магадлалтай л юм л зөв шүү дээ. Тийм учраас бол зөвхөн Монгол төрдөггүй дэлхийн нийтээрээ одоо цаазаа ялыг халах тухай асуудал яригдэж байна тийм ээ. Тийм учраас тэр тухайн улс үндэстнүүдийн өөрийнх нь одоо нийгмийн эдийн засгийнх нь амьдрал байдал ямар байгаа юм. Тухайн нийгэмд одоо тэр ард түмнийх нь уламжилж ирсэн ёс зүйн, ёс суртахууны тэр үнд цэнтэй зүйлүүд нь ямар байгаа юм. Миний одоо хилээд байгаа тэр сэтгэлийн боловсрал гэдэг одоо аль төвшөнд байгаа юм гэдэг их олон хүчин зүйлээс одоо шалтгаална л да. Цаазын ялыг сэргээх тухай ерөнхийлөгч Батуулгын байр суурийг хүчтэй эсэргүүцж байгаа хүмүүс дэмжиж байгаагаас олон байгаа. Дэлхийн нийтийн зөвшөөрлийг харахад цаазын ялыг сэргээх биш төтгөлзүүлэх, татгалзах хандлага нэмэгцээр байгаа юм. Тийм учраас хүний эрхийн асуудалд Монголын төр ухралт хийж болохгүй гэж судлаач онцолж байгаа маа. Авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн